Болов уу хэсгээ. За, сайн байна. За, миний ахтай тусландаа нэг ороод хоёр ахтай нэг ганц хоёр мэдээ ачаас аваад аа. Тэгээ орчуулаад очих. За, болоо. Юу? Аа. Ана. Юу? Асуучих уу? За, асуу. Do you speak English? Юу вэ? Do you speak English? Юу вэ? Аа, би таныг англиар ярьдаг уу гэж асуусан юм. Аа, дүүгүй спирт хэрэглэдэг үү сонсч. Ямар сонссон тийм бэ чи? Айхтар. За, за, ийш ороо, за. Компьютер дээр Ээ, баярлалаа. Баярлалаа. Хүлээ. За, хой. Би ажилд ороод ирсэн байна. Тэр дүү яваа ерөөсөө боллоо. Юу яаж байгаа юм бэ гэж. Чи одоо манай энэ хойд хөрш Оросын холбооны улсад юу болж байгааг мэдэж байгаа юм бэ? Нэг томоохон байгууллагын албан даргаар хүн томсох гэхээр яадаг вэ? Тэр лүү явах замд нь ч юм уу орцод нь одоо бүм хийгээд буудаад байгаа гэж. Юу яаж мэдэх вэ чи эвгүй байх шүү яа. Ажилд харин сайхан ман хүн байна. Одоо өнөөдөр юу ч садаахгүй байж байгаа нэг мөрийн хөтөлбөрөөр боловсруулъя. За, чи нөгөө нэг аргаар сайхан хэрэглээд юм болгоно шүү яа. За, маргааш уулзъя. Надад итгэж хайртан минь, надад итгэж хайртан минь сэтгэл. Сайн байна уу та? Сайн, сайн байна уу? Манай албан газар тарчихсан байгаа юу? Харин тарахыг чинь хүлээж байгаа л ороод ирлээ дээ. Юу гэсэн үг вэ? Яа. Та надад маш их таалагддаг гэвэл та яах вэ? Тийм үү? Үгүй, тийм үү гэж. Юу яа, хоёулаа маргаашнаас уулзъя яа. Хоёулаа энэ үдшийг хамт өнгөрөөе гэвэл та яах вэ? Ямар ёстой юм бэ? Маргаашнаас хоёулаа ямар ч байсан уулзъя. Өнөөдөр би хамгийн чухал ажилтай. Маргааш уулзъя. Аа, миний за, тэнцвэрийн болсон. Тийм. Сайн бай, оюутноо. Аа. За, би ах шагнаж ойлгож байна. Тэгээ цаад нэг эвгүй байдал оруулаад миний доо. Яа, Яста та дүнхэхгүй юм аа. Чи ой, наахаараа харин битгий ой. Наа чи маргаашнаас эхлээд миний зураг байх юм байгаа юм. Маргааш үе тэрээ. Өнөөдөр хэрэг. Ой, чи одоо юу болж байна танд чи? Байгууллагын албан хурлууд эмэгтэй хүн авчирсан. Шал согтуу зогсож штэ чи. Юу? Уусаа энэ дараа. Аймаар, аймаар. Би та нартай өөрөө ярьна. Өөрөө ярьна. За, маш сайн. Би жаваа хөдөлгөх үг юм. Ярьсан. Ярьсан, ярьсан. За, дараа нь болохоор чамайг ингэж авчих. За, энэ шүү дээ. За, энэ шүү дээ. Тэр Энэ охин миний нарийн бичиг бол Нарийн бичиг. Тэр яг маш хэрэгтэй мэдээ мэдээ авчихлаа. За, за, сайн байцгаана. За, сайн сайн. За, баярлалаа, баярлалаа. Энэ их материал болсон. Баярлалаа. Та уучлаарай. Чи одоо хэнийг аваад ирсэн гэж. Аа? Энэ би ороод ирсэн юм бэ? Хэнийг аваад ирсэн юм бэ тэр чүрээ. Наа чи амархан олдсон юм аа энэ орчуулагч. За, одоо өглөөний хэвлэлээр хурлаас Одоо өнөөдөр амьд. Албан асуулганы цонхоор олон сайхан хараа. За, яасан. Ээ, яасан. За, би сайн ажилласан. За, баяр хүргэе. За, амарсан өгөөрэй. Ядалтын хүнтэй арай их тулах. Янз бүрийн Яг болсон төрсийг харав. За. Юу вэ? Царай царай авсан. Би. Юу вэ? Нэг чи яагаад гарч байгаа? За яагаад өөрөө хөдөлсөн шаргааг шиг үлэмцгээгээд байна. Зүгээр ээ. За, энэ тушаал уншъя. Тушаал. Тухай. Ажил томцгоо. Аа. Манай сүрэг гарч. Би юу? Ордол, ордол. За, бүгдээрээ багаараа сайхан ажиллая. За, энэ бол шаргаа. За,. За яа. Маргааш баярлалаа. Би бурхан шийдэхгүй дараа нь шийднэ. Тушаал номер 242 Улаанбаатар хот ажил барих тухай. Нөхөр Салдангийн Лхагвасүрэнг гадаад талбай үйлчлэгчээр комиссолоо. Үүнээс цааш арга үгүй. Тушаалын хослол номер 2 Улаанбаатар хот ажил барих тухай. Нөхөр Налзраажвын Ариунболдыг байгууллагын мүүдлийн шишгээрээ комиссолоо. Цагийн 60% 3 сарын хугацаанд дуусгаа. Дарга Батсур Улаанбаатар хот энэ өдрөөс эхлэн тушаал хүчин төгөлдөр боллоо. За энэ одоо яам болж ажлаа сайжраа. Ажлаа юм шүү. Яам болоо. За, мүүдний жижүүрээ энэ сайхан зураг авахгүй хэрэг садтай. Аа нөө ажил тарлаа. Өвчтэй ирээгүй байгаа. Чи давхар бас ажиллаж тэгээд юу Бидний хог хаяа, бидний хог хаяа. Орой гэртээ ажиллаж шүүр ороо. Оо, гэ. Би яах вэ? Би яах. Мэлзийн дараа суураад бас ширээ те ширээнээс суураад ширээн дээр үлдчихсэн дээ. Чи болохоор ширээнээс суураад шүүрэн дээр. Оо, гэ. Би бас хөөрхөн газар талбайтай. Ямар аймар. Ашаа хороотой. За. Өөдрөгөн үүднээсээ гэж цаах гадаа талбайгаа цэвэрлжээ. Хаанаас хаах чи гэж бас үг байж ба. Ажлаас гараад такси уриад аа яа. Таксинд суугаад явт тэр дээр. За чи намайг яах вэ? Би гадаа талбайгаа цэвэрлжээ ташаагаа онгойлгоод. За ойр орчны машинтай улсуудын машин тэргээр оруулж байрлуулаад. Мянган мянган төгрөг хурааж авсан шээ. Цалингаасаа гадуур орлохдоо нэлээ пензийгээд бүгд төгрөгтэй. Очиж чиний цонхын тогшоос моёо явж хоолнд орох уу гэж тэгжээ. Хааны намайг хэвцтэй. Хар гэж дуугараад. Хаа дуугарч яах вэ гэсэн бидсэн дуугарсан үнэн бидсэн. Ээ хөөрхий за яах вэ? Тэгээд хоёр хоолнд орж. Мэдээж миний найз дайнараа. Ширээ дүр юм аваад сууж л цагдаа орж за надад машинуудаас их хэмжээний юм алга болж та явъя гэж. Би хоол дээр. Намайг явсны дараа түн удалгүй бас бүү улсууд орж ирээд амрыг ирээ та энэ хойд байгууллагын жижүүр үү? Тийм ээ. Танай байгууллага чинь шатаанд үс болчихсон. Тэгээд барай намайг яах вэ? Мэдэхгүй юм ярьдаг юм бэ. Яг хоёр нэг яг өвөл болж байна, сэвэн болж байна. Та тус тусынхаа ажлыг хийж байгаад уулзсан чинь. Цогсон хоёр чих байх, хоёр нүх. Тэгээ юм бэ, хөд тунгаа. Тэгээд би халуун баартай. Яа. За байж одоо байж. Яг энийхээ дээр гарах та одоо. Манай монголчуудын нэг дарга болох хүсэл нь барагдахгүй. Одоо чи гурван хүний хоёр дарга болчихсон шүү дээ. Гэхдээ бид нар яадаг эртээ байж байгаад хоёулаа нэгийгээ дээсэн шид. Эртээ болох хүчтэй. Тэгэхээр өнөөдөр тийм. За. За одоо биш ингээ найз найз явахдаа талбайг чи сайхан цэвэрлжээ дараа. За миний найз. Оо, ёстой баяр. За баяр. Би харин чиний өмнөөс өнөөдөр жижүүр сууж болж байна. Болж. Харин ээлжгүй 48 суух юм байж шүү.